бол монголчууд дотооддоо өндөр зардалтай хагалгааг хийх болсон бүр элэг, чүмэг, үүдлээс зэргийг шилжүүлэн суулгах эдгээр хагалгааг байгаа гэж хэлж болох юм. Тухайлбал чүмэг шилжүүлэн суулгах мэт заслыг манай улс анх 2014 оноос хийж ирсэн байгаа. Жил оролцоогоор энэ төрлийн хагалгааг 50-60 орчим хүнд хийх жагсаалт гардаг юм байна. Нийтдээ 4.3 тэрбум гаруй төгрөгийн хөрөнгө оруулалт улсын клиникийн 1-р эмнэлэгт хийснээр чүмэг шилжүүлэн суулгах мэт ажилбарыг дотооддоо хийх боломжтой болсон байгаа. Энэ хагалгааг солонгос эмч нарын туршлага дээр тулгуурлаж хийж байгаа юм аа. Процедур манд цаашдаа явхад бол бид бүхний өмнө бол бас хулгараад байгаа асуудлууд бол байгаа. Энийг бол хамтран шийдэхин тулд өнөөдөр хамтын ажиллагааны өөрчлөлт юм бол 5 жилийн гэрээнд бол хамтын ажиллагааны гэрээнд гар үсэх зурх юм ясталж байна л да. Ясны үүдлээс шилжүүлэх мэс засал нь хамгийн өртөг өндөртэй эмчилгээний нэг бөгөөд зардал нь хамгийн багадаа 60 сая, үүнээс дээшээ 350 сая орчим төгрөгийн үнэтэй байх юм байна. Энэ зардлын 20-30 сая төгрөгийг нь төрөөс хөнгөвчилж өгдөг гэж байгаа юм. Бидний хувьд эмч мэрэгчлэгчүүдийн хувьд бол яг одоо хамгийн аз завшаамтай тохиолдлын үгэл өндөр өртөгтэй эмнэлгийн хэрэгслийн энэ одоо хуйланд багтснаар бид бол өнөөдрийн байдлаар энэ ясны чүмэг төсний үдлээс шилжүүлж суулгасан үйлчлүүлэгч нартаа 25-аас 30-аад сая төгрөгийн нь бол одоо ингэж хөнгөвчлүүлэх ийм сайхан хуулийн заалт бол хэрэгжихээр алсан. Сүүлийн жилүүдэд 20-40 насныхны дунд зөвхөн тохиолдож байгаа цусны өвчнийг төгс эмчлэх гол арга нь ясны чүмэг шилжүүлэн суулгах хагалгаа байдаг. Манай улс эрхтэн шилжүүлэн суулгах хагалгааг анх 1996 онд бүр шилжүүлэн суулгах хагалгаагаар эхэлсэн түүх байдаг.